За маргааш Монголын үйл төрчний эвлэлийн холбооны 22 дугаар их хурл болох гэж байна. Хэрвээ тэгвэл өчигдөр орой боёо их хурл болохоос ердөө 2 хоногийн өмнө Монголын үйл төрчний эвлэлийн хорооны дэд ерөнхийлөгч Эрдэнэ нотын ажлын байранд алхтаа тэмцэх газраас гинтээ шалгалт хийжээ. Төрийн хурлаар холбооны хөгжлийн зорилтоо шинээр тодорхойлж дүрмдээ өөрчлөлт оруулж хяналтын хорооны дарга гишүүдээ сонгоно. Үүнээс хамгийн чухал нь холбооны шинэ эрхлэгчийг сонгох явдал юм. Гэтэл энэ үйл явдлаас 2 хоногийн өмнө ийм үйл явдал болсноо анхаарал татаж байна. Маань юу хайсан бэ гэдэг нь бол мэдэхгүй. Хэмжээний одоо мөнгө төгрөг гэдэг юм уу? Үл хөдлөхөрнө гэдэг юм уу? Ян зүрийн одоо гэрээ контракт юм хайгаа тийм хууль бус зүйлүүд олдоогүй. Угаасаа тийм зүйл байхгүй. Өөрөөр хэлбэл хууль бус одоо тийм зүйлүүд байхгүй. За ийм учраас цаашдаа би бол юу хэлэх гэж байна вэ гэхээр үйл төрчний эвлэлийн байгууллагын энэ үйл ажиллагаатай холбоотой, тэмцэлтэй холбоотой, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалтай холбоотой, бусад одоо ийм тэмцэлтэй холбоотой байдлаар мохох гэдэг юм уу? Ийм байдлаар бол асуудал хандаж бол би болохгүй. Дөрмөрийн холбооны эрхлэгчид нэг дэшигчийг бүртгэх хугацаа өчигдөр 17 цаг 30 минутаар дуусгаар болсон. Ингээд хугацаа дуусаад одоогийн дэд ерөнхийлөгч Алтай тэмцэх газар шалгагддаг Эрдэнэ Натаас гадна одоогийн ерөнхийлөгч Амгалан Баатар нарын 2 хүн нэрсээ дэвшүүлжээ. Тэгэхээр энэ нөхцөл байдал бол одоо ингээд манай их хурлын үйл ажиллагаанд бас тодорхой хэмжээгээр одоо нөлөөлнө. Тийм учраас энэ асуудлыг бол хууль хяналтын байгууллагууд мэдээж тодорхой болох байх. За миний би одоо энэ нэр дэвссэн одоо хоёр хүний хувьд хоёр хүний одоо нэгний хувьд нэг зүйлийг хариуцлагатайгаар хэлье. Энэ асуудалд энэ шалгах тодруулах энэ үйл ажиллагаанд бол одоо миний би бол ямар нэгэн холбоо байхгүй. Монголын үйл төрчний нийлэл солид туурдны газартай холбоотой хардлага уу юу гардаг. Дэд ерөнхийлөгч Эрдэнэ Натагч энэ асуудалтай холбоотойгоор өнгөрсөн хугацаанд холбогдох хууль хяналтын байгууллагыг шалгасан байдаг. Тус ордны иргэн тойрны газруудыг 2000 оноос хойш төр хувийн хвшлийн байгууллагууд эрчимдээ дээрэмдэж ирснийг тэд хэлж байлаа. За манай улсад орчин